Орой мэнд төрөөгчтэй соёл эрдэнэ хөтөлбөрийн шин дугаар эхлэж байна. Агуу зүйлийг бүтээх цорын ганц алхам бол хийж байгаа зүйлдээ дурлах гэдэг үгээр нэвтрүүлгээ эхэлье. Кино бүтээн гэдэг бүхэл бүтэн шин орчлон бий болгоно гэсэн үг байдаг. Соёл иргэншил, ахуй амьдрал, гоо зүйгээд олон зүйлийг хүнд өгдөг билээ. Энэ л мэдрэмжийг хүнд хүргэхэд жүжигчин уран бүтээлчдийн цаана хамгийн хүнд хэцүү, хамгийн бэрхшээлтэй бүхтээг орлон тоглогчд хийж гүйцэтгэдэг юм. Тэгвэл Монголд анхлан нэг баг болж, багийн ур чадварыг уран бүтээлчдэд танин мэдүүлсэн, цаашлаад Холливуудын олон кинонд тоглосон баг бол Монгол Стантын хамт олон юм. Ингээд орлон тоглогч уран бүтээлчдтэй уулзцгаая. Уран сайхны кино байгаа цагт орлон төлөгчийн мэрэгжил бол байх болно гэж үгүй. Бидний тэгдэг байхгүй. Манай эр зүргийн дайч гэж ярьдаг. Эр зүргийн дайчд бүх сөрөгчд энэ дээ сүртэй сүртэй. Гэхдээ би тэрийг зүгээр эр зүргийн дайчд гэдэг үг надад амар байсан. Тэгээ бид нар бол хамгийн анх одоо Холливуудын кино руу гарсан баг хамт олон гэж боддог. Олон улсын хэллэгээр бол стантмен гэж аа. Орсоор каскадиор, монголоор бол орлон тоглогч те. Эрсдэлтэй үзүүлбэрийг жүжигчин гимтэж битгээс хамгаалаж өмнөөс нь хийдэг хүн л гэсэн утга шттэ, үнцэн утга. Монголын киноны орлон тоглогчдын их үсрийг ярих юм бол бүр дээшиг яваад гэдэг. Тэр Монгол хүү гэдэг кино байдаг шттэ, бидний мэддэг шаротын цэвэн гэдэг. Тэр кинонд их чинь тэр хятад пүүс дотор орж ирээд мань шаротын цэвэн чинь баахан хятадуудыг авч хийдэй адил. Мэд үзэгдлээд хэвгүй. Тэр бол яг цэвэр юм орлон тоглогч үзүүлбэр хэвгүй. Гол дүртэй ингэж хайрцаж бүр ингэж тулааны хэсэг хийж байгаа. Тийм үзэгдэл. Тэгэхээр тэр бол Монгол кино үүсгэдэд зэрэгцэж үүссэн мэрэгжил болж таарж байгаа. Манай баг бол ер нь 2008 оноос яг Монголын кино урлагт орлон тоглогчоор ажиллаж эхэлсэн. Би ер нь багц зал нэг яг жигэж амбивслээ ч юм уу те энэ хэдийгээ үзэл өссөн бас та гараал ингээл дуурайгаал хөдлөөл те тэгэл багаас тэгж яваа тэгээд дээрэс нь тулааны урлагаар хичээллээ тэндээсээ салбарлаад ахнартаа танилцсан баггүй манай Нарука ах Лаки хадаах гэдэг энэ гурав бон яг экшн груп гэдэг ингээд тулааны одоо яг бидний явж байгаа Монгол стандартын үүсгэн байгуулагч гэх юм уу энэ гурав маань намайг ингээд орлон тоглогч болгож хийсэлж одоо сургаж авсан орлон тоглогчийн хувьд гэвэл ер нь бол хүнд мэрэгжил морины хөвлөлт хийх ёстой, морины суналтаа хийдэг байх ёстой, морин дээр цэвсгүүдэд хэрэгэлдэг байх ёстой. Өндрөөс ундаг, галж шатдаг, усанд сэлдэж, ус руу үсэрдэг, тэгээд ирсэн машин дэргэнд мөргүүлэх, харуулах гэдэг иймэрхүү аль болох тийм экшн тулааны киноны аль нэг тийм ингэж арт сэлгэсэн юм болгоны хийждэг учраас байнгын бэлтгэлтэй байх хэрэгтэй. Гол дүрийн залуу бидний зохилоо гэхэд бид нар маш том зохилтыг үнэлэх ёстой. Тэгээд тэр зохилтыг үнэлээд нэг юм тоглолтууд их биеийн том ин акцинг боди акцингуд хийгддэг. Ер нь яг ингээм хүмүүс нэг хамгийн хүнд нь юу вэ гэж тэгдэг байхгүй юу? Тэгтээ ер нь бол бүгд л хүнд байдаг. Зургийн тал байдаа шууд очоод аа ингээд өсөрчих гэхэд бол уучлаарай тийм байхгүй шүү дээ. Бид нар шууд тийч хэлдэг байсан. Ягаад гэхээр энэ нөгөө эрсдэл чинь тэнд л үүсдэг байхгүй юу? Бэлтгэлтэй байхад л ямар ч эрсдэл үүсэхгүй. Тооцоолоод бүх гаргалгаанууд гараад хідэн бариантер гэдэг нь бүх бариантер нь гаргаж байгаа. Үзэгчдэд очихдоо жинхэнэ очих хэвээр бид тэрийг маш эрсдэлгүйгээр хэрнээ үнэмшилтэй харагдуулах хэрэгтэй л гэдэг. Ним одоо онцлогтой мэрэгчлэл гэх юм уу? Бид нар анх цагдаагийн тангараг гэдэг уран сайхны кинон дээр өөртөө тамирчин байж байгаа гэдэг кино урлаг руу орж ирсэн анхны бүтээл маань. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд 16 жил болсон байна. Монгол бидтрийн одоо нөгөө нэг шамцсыг шалгасан бүтээл юм бол тухайн үедээ зүрхний хилэн фантастик продакшн манай найзууд хийсэн төсөл пиротехник дээр дислгээд илвэлгээтийн хэрнээ морь малтай ингээд тэгээ дөрвөн үлрэлтэй өвөл
хавар намар зун гэд. Тэн дээр гэхэд бид нар тэр говийн тимийг ханга газар автраад гол дээгүүр мөсөн дээгүүр ингэж гол гаталж явж байгаа цөмөрж үндэг хэсгийн зураг авалтыг хийсэн бохгүй юу? Тэр тэт их хөвжөлтэй. Говийн тимээ мөс байдгаа зэрэг ус тим их байхыг амьдралдаа ч үзээгүй байх барай тэр тимээ. Ойртдгүй юм билэ тимээ. Мөс төрөл бүр орогчгүй бид нар хөөгөөд, гуйдаад, гуугаад, унаад, юусын шидээр үтснэ. Тэгээд яг эцэст нь яг бид нар кино учраас CGI буюу компьютер графикаар хийсэн бохгүй юу? Тэгэл тэн дээр шахаж тавьж ороод тэмээнээсээ очиод ингээд зуурсан чинь бүхнээс нь зуурсан чинь нэг юм тэнгид тэгэнцээ ачаа байсан бохгүй юу? Тэр ачаан дээр ингээд дамжаад гарах хэвчтэй. Бүхнээс нь зуураад тэгэнцээ ачаан дээр нь дарсан чинь тэгэнцээ ачаа нөгөөтл нь босч ирээд нөгөө тэмээ нь орилоод намайг тангараад байдаг. Зүүгдэж ингэж ясаар тамира болохоор надад хэлсэн. За Нарука чи бол дээр нь гарах албагүй. Бид нэг хойноос машинтай зураг авч байгаа тийм. Миний найз ингэж зуураад ингэж яваалаа гараа тийм. Энэ нь л амар одоо хэрэгтэй момент ч үгэд. Тэгэл морь тэмээ хоёрын дунд ингэж зүүгдэл нилээ хол явсан л дээ. Тэгэд их жаад хамгийн сүүлд нь морь ч холдоод яваад гэсэн ингэж хаяал тэмээнээс хаяал холдсон чинь намайг нэг тангарлаа. Тэмээ чинь юм туураа их бамбар байдаг учраас нөө нэг ингэ тангарсан ч гэсэн морь шиг хатуу ирдэг юм байна нэг бамб гэрэн тэгэл тэр үзэл бүр дууссан нэгэн. За экшн круугийн зүгээс зүрхний хилэн кинон дээр ажиллаж байгаа сэтгэлдлийг сонсъё. Гоё байна. Аа манай багийнхан энэ кинон дээр одоо ингээ бараг 3 дахь сатаар орж ийн өвлийн зургнаас эхлээд ажиллаж эхэлсэн. За одоо амар эсэлт хийдийн бас нэг мултардаг хэсэг дээр ажиллаж ийн. Ер нь бол залуучууд сайхан шижигнээд жигиртэй сайхан байна да. Манай экшн круугийн залуучууд бол ер нь Монголын маш олон кино, түүхэн кино, тулаантай кино, экшн кинонуудад ер нь баг ихэнхт нь оролцсон. Шагаар бүгд анхааралтай байна. Гэх мэтчлэнгээр ингээд нэг эрсдэлтэй бөгөөд хөвжөлтэй нэг иймэрхүү дурсамжууд бол байдаг. Марко Поло season 2 season 1 гэсэн киноны бид 2 дугаар season дээр нэжсэн хамгийн ихний одоо Hollywood болоод Netflix-ийн том төсөл. Тэрнээс хойш одоо Yasibirsky 327 гэдэг Орсын кино байна. Солонгосын бас хүчрхэгхүүгээ сүүлд Netflix-тэй гарсан кино байна. Marvel-ийн Super Baater, Азийн анхны Super Baater, Shang-Chi Legend of the Ten Rings гэдэг кинондэр бас бид сүүлд 2020 он алдарт нөгөө ковидын үеэр бас ажиллаад Австралид нэг жил локдаунд байла. Тэгээд Мулаанд бас 50 хүний бүрэлдэхүүн, 54 хүний бүрэлдэхүүн те бас мороор стандарт авчихсан. Тэр арын игнэнд морь унаа явж идэг тийм хүмүүс хэрэгтэй Монголоос аавна гэж. Тэгээд бид нар чинь бэлтгэл хийгээд тэднийг зураг, CV, видеого явуулаад тэгээ окей, токий болоо юм очиж. Номад гэдэг одоо энэ Казахстанын стантын баг байгаа. Тэгээ дахиад ер нь тэр тэмдгийн индонезийн мэдээс гэдэг хүмүүс ингээд стантын баг явах ирсэн байсан хятад. Тэгээд эхэндээ бид нарт тэд нартэй нэг таарахгүй шүү дээ. Бид нар чинь дулаан мулааныхаа зураг мургийг хийждик. Бид нар үл тэр цаана ингээд байждаг. Тэгээд тэр урд байсан зарим хүмүүс л жоохон ингээд болж өгөөг юм уу та. Зевсгэн угаасаа сэлэм тэгээд юм мангар том жаадмат энэ төрөөс нэг эргэлтэн дундаа бас нэг жүжигчний ойрхон ч юм эсвэл ойрхон явж байгаа камерамэнч гэдэг юм уу те нэг зөгчгөөд байсан юм болоо. Тэгээд ер нь танахаас ингээд яг мэрэгжлийн урагшаа орж их ингээд боломжтой газрын тулаан хийх боломжтой хүмүүс байна уу? Тана морь ундаг залуучуудаас ч юм. Тэгсэн чинь манайх нар манайхан чинь бүгд ийм стантууд бүгд орлон тоглогчд. Тэгээд шаарлалтаа бид нар урагшаа гаргаж болно аа гэд биднийг бидний командалж чад. Та нарт одоо цаанаас нь продакшнаас нь ингээд нэг хүнд нь 2-3 хүн угааж өгд 5 минутын дотор хоорондоо харьцаад тулаан гаргаа гэд. Тэгээд бид чинь 5 минутын хугацаанд ер нь нэг 12 морь мөн 25 төлөнг гаргацсан байсан. Тэгээд шууд тэрийг хараад окей. Та яд урагшаа авъя. Энийг хөөжлөл гээл бид морь унж зүгээр морь унагч гэж очив удаа шууд урагшаа газрын орлон тоглож болдгоо дэвшчихсэн. Тэгээд үгүй сүулт нь ер нь ярих нэ цагийн хугацаанд ингэж бэлдчихсэн. А та нарт гэсэн чинь 5 минутын хугацаанд ийм юутэй хөдөлгөөн гаргачихж та нарт бас амар чадвартай хүмүүс юм байна гэж бид тэг урд нь оруулчихсан. Холливуудын том прожектын нэг өдрийн зардал манад нэг кино хийдэг зардлаас өндөр гарах шүү. Бараг тийм хэмжээний ийм ялгаатай байхгүй. Гадныхан бол уучлаарай би машин л унах станд. Юу надад би тулаан хийдгөө. Би өндрөөс л өсрдөг. Би ийм хийдэггүй гэдээ ингээд англилтэй категоритой байдаг. Тэгээд тэд нар нэг
ранкараа эрсдлээсээ болоод цалин баажтууд нөртлөө өөр байх чинь. Манайд бол тийм байхгүй шүү дээ. Хавтгаа. Манай багийг авбал бид бүгдийг чадна гэж. Олон улсад очихоор яг тулааны найруулагч буюу second director гэж байна. Тулаанд кинонд бол 2 дугаар багийн найруулагч гэж. 1-р найруулагч үндсэн ерөнхий найруулагч бол тэр тулааны зургийг авалт авахч уу, бүр авдагч уу. Гол дүр орж ирэхгүй л бол авахгүй. 2-р багийн найруулагчдын тулаанд хэсгүүдийг явна. Жүжигчинтэй маш адилхан бие хатаа пропорцтой нөхрийг орлон тоглогчдын тавиад түүний царай гарахгүйгээр тулаанд хэсгүүдийг авна. Яг царай нь орсон хэсгүүдээр жүжигчин ирэхэд ерхий найрлагч жүжигчнтэй хамт ирээд жүжиглтийн хэсгүүдийг нь бэлдээд өгсөн яг шотны дараалалар авч игд. Тэрийг тулааны найрлагч өмнө яг бэлтгэсэн байдаг. Орлон тоглогчдоос найрлагчийн баг заавал тулааны найрлагч орж ажиллаж. Найрлагчийн баг маш олон үнэтэй. Энэ хүмүүстэйгээ ерхий нэртэйгээ ерхий найрлагч сууж байгаа. За би иймэрхүү өнгө аястай тулаан хүсэж байна. Тулааны талаарх бодлоо тулааны найрлагчтайгаа л ярилцсан. Тулааны найрлагчид маш сайн ойлгуулж өглөө тулааны найрлагч цаашаага орлон тоглогчдоо хэллээд орлон тоглогчдыг тэр дотор нөө бүжиг дэглээч гэдэг чи кореографер гэж байдаг хгүй. Дэглээч нь тэр хөдөлгөөнүүдэд дэглэлээ тэр дэглсэн дэглэлтийг зургийг нь авдаг хүртэл одоо мэрэгжлийн стандарт өөрөө байж. Тэр нөхөр бүх дизайн яаж харагдахыг найрлагчдаа тулааны найрлагчдыг явж явж хагаад яаж ирж хагаад хийгээд prevision гэдэг юм дээр одоо яг ингээд жүжигчин байхгүйгээр орлон тоглогч бүх тулааны системийг хийждэг хгүй. Шоч жотор эдит монтаж байна. Тэрийг ерхий найр тулааны ерхий найрлагч өөрөө батлаад окей боллоо гэнгүүт ерхий найрлагч нар автрын ерхий найрлагч үзээд болохгүй байна энэ шотуудын соль гэлээ дахиад буцаад доошоо бүтцэн задраа дахиад очиад дахиж амтлагдаа дахиж ирнэ. Иймэрхүү ийм үйлдвэрийн явц явдаг хэмжээнд дээр очихороо энэ өөр яг бүр мэрэгжлийн болчих. Энэ ажлыг бид нэр одоо ингээд хийнгүүт энийг үнэлж ойлгох ойлголт гэдэг манай киноны продюсеруудын зүгт байхгүй бас яг үнэндээ. Яавал одоо тэг зураа хоёр шиг гой дулаантай болохгүй гэж явах. Окей, бид нэг энэ дээр чинь сар бэлдсэн юм аа гэж хэлж явах. Тэгээд окей гэнгүүт нөгөө төсвөн дээр талхаа заа. Ингээд л ийм асуудал хамгийн хүнд нь. Бид бол өөрсдөө анх энэ мэрэгжлэр рүү дурлаж орохдоо Джеки Чан шиг тулаанд киноны жүжигчин болно гэж дэврэн сэтгэлээр мөрөөдөж ороод сүүлдээ энэ мэрэгжил ийм байд юм байна гэж ойлгоод нөгөө жүжигчнээ чаяад бүр ингээд орлон тоглогч идэг ийм баг болоод сүүлдээ тулаан найруулдаг болоод найруулагчтай шууд харьцдаг бүр ийм болтлоо ингээд апдейт хийгдэд явцсан байна л да. Гол нь бид сурсан мэдснээ Монголд ашиглахгүй бол энэ зүйл бидний яг 16 жилийн өмнө эхэлж исэн шиг дахиад эхэлнэ. Хамгийн сайн хийж чадах зүйл бол одоо дараа дараагийнхаа уран бүтээлчдийн дэлхийн түвшинд хэмжээнд нь авчиж бэлдэж одоо кино урлагийнхаа уран бүтээлчдийг дэмжиж ажиллах гэсэн үндсэн манай одоо багийн том гол зорилт байдаг хэрэг байна. Киногоо үзгээд ч гэсэн хийж явах үед ч гэсэн адреналин гэсэж одоо маш их ритм хүнээс энерг ирчим их маш их ялгарч идэх болохоор энэ хүмүүст хүрэхтэй ч гэсэн тэр нь харагддаг юм шиг байна. Бүгд нэг томоохон айлын ард гараа те бүгд яг бүх тэр нэг аюултай гэсэн бүх юм хийгээд дуусны дараа бүгд нэг суугаад гэж санаа алдахгүй шүү дээ. Энэ бол амар хэцүү, энэ бол эрсдэлтэй гэдэг мөртлөө мэдсээр байж гал руу усаж ордог тийм хүмүүс. Тэр бид нэр тодорхой хэмжээний зориг байх хэрэгтэй. Тэгээд цаана яаж буухаа гэдгээ өөртөө харсан байх хэрэгтэй ч юм уу бодсон байх хэрэгтэй. Орлон тоглогч гэдэг мэрэгжилүү. Яг дүгнэж хэлж ерөөсө бодож ч үзээгүй юм энэ олон жил ажиллачаад гэхгүй. Би бол зүгээр энийг хамгийн түрүүнд маш том багийн ажиллагаа гэж хэлнэ. Нэг хүн шиг зэрэг амьсгалж, зэрэг харж, зэрэг нүдэд завчдаг хүмүүсийн одоо юм маш сайн нэгтрэл гэж хэлнэ. Уран сайхны кино байгаа цагт орлон төглөгчийн мэрэгжил бол байхгүй болно гэж үгүй. Гараа дэш нүрх. Би барьчлаа.
Би нэг агуулгад байна. Зүгээ гадар тав. Oh,
Соёл Эрдэнэ хөтөлбөр үргэлжилж байна. Ингээд манай зочноор Дөөрвжин Эрдэнэ театрын гоцлол дуучин, Монгол Улсын гавьяач жүжигчин Хүрэл Отар ирсэн байна. За, уран бүтээл арим байна уу? Уран бүтээл арим байна. Улцам ихтэй байна. Хоёлаа сайхан нутаг усныхаа талаар багнасаа ер нь яг хаана өнгөрөөлөө? За, би ээжээрээ явах юм бол Сүхбаатар аймгийн Уулын сумын, аавар ярих юм бол Сүхбаатар аймгийн Халзан сумын муга хөхт байгаа. За, тэгээд Улаанбаатар хотод төрсэн. Урлагийн хүний тэр авиас бэлэг ер нь тухайн тэр өссөн орчин болоод нутаг устай бас ингэж холбоотой байдаг гэж зарим хүмүүс ярьдаг шүү дээ. Та энэ дэх хэрэг санал нийлэх үү? За, энэтэй бол санал бол маш их нэгддэг. Бага нас маань мэдээж одоо ээжийнхээ аав ээж дээр Сүхбаатар аймгийн Уулын суманд одоо хүүхэд нас маань өнгөрсөн байгаа. Тэгээд таашгаа тийм сайхан уужуу тэнүүн тийм авиас одоо бид хүн бас авиас юм болов гэж бас бодож явдгийн. Одоо манай Монгол Улсын ард өнгөч амар төвшин маань одоо бид хэрэгс нэг нутаг өснөх. Тэг ингэж бодхолоор бас тэр сайхан тэнүүн тал утгаас болоод бас нэг өргөн цар хүрээтэй бас унган авиас бас ингээд бид хүнд өвдөцөрт дамжигдчих одоо уламжлагдчих бас ирсэн байна гэж бас дотор бодож явдгаа. Тэгэхээр Сүхбаатар аймгийнх маань бас бахархах юм сайхан хүмүүстэй ардтай юм байна шүү дээ, тийм үү? Ажлын анхны гараага хаанаас эхлэж байсан бэ? Цэргийн дүү бүжиг үү? Тийм, хөгжим үжигийн дуулаач аймгийг одоо дөрвөн мэрэгчлэр төгсхийн одоо хажуугаар бас цэргийн дүү эрдэмж болохдоо орж 2010 он хүртэл ажилласан. Мэдээж анхны үлгэдэж авсан тэр газараа, анхны үлгэдэж авсан тэр хамт олноо болол хүн хизээч мартаж болохгүй тийм үү? Тэндээс маш олон зүйлийг, ялангуяа цэргийн байгууллага юм чи одоо цаг байралт гэдэг ч юм бол хувийн зохион байгуулалт гэдэг юм уу маш сайн байсан байх гэж бодож байна. Цэргийн дуу бүжигт бол мэдээж цэрэг их орны сэдвтэй уран бүтээлүүд бол төлхөө дуулагддаг баг. А түүн дундаа миний бас сонсч ирсээр одоо тухайн тэр цэрэг ирсэг тийм үү, ирэлхийг зоригтой дайчин болгохын тулд яг тэр сэтгэл зүйн бэлтгэ гэж бас уран бүтээлчд нь байдгаа гэж сонсч байсан. Тэгэхээр тэр байгууллагаас Дөөрвжин Эрдмийн театр руу орж ирэхэд ялгаа хийх гарч ирсэн. За, мэдээж миний хувьд бол одоо дөрийн дулаач мэрэгчлэр одоо төгссөн. Одоо 2010 онд Верди Аида дүр одоо Аазтаа анх удаа Монгол тоглож ирсэн. За, энэ дуурт одоо Рамфисийн дүрийг гэж амжилттай бүтээгээд энэ их айлд одоо урилгаар орсон да. Тэгээ одоо хүртэл одоо энэ цаг хамт олонтойгоо ажиллаж байна. Цэрэг дуулж байгаа дөөрлөө орно гэдэг бол маш хэцүү байсан. Ягаад гэвэл цэрэг эх орны сэдвтэ дуунууд бол ерөнхийдөө тийм марш тийм ээ. За, тэгээ ритмтэй. За, тэгэхэд мэдээж дуулалттай ш одоо олон сайхан дуунууд байна л та. Гэхдээ ер нь яг одоо сонгодог тийм урлагийн тайсан дээр гарна гэдэг бол одоо бас цэргийн дуучин хүний хувьд бол маш их том шалгуур байсан. Тэгээ энэ бүдгийг бас эрхэм багшийнхаа зөвснөөр, олон сайхан багш нарынхаа тэр зохион байгуулжсэн том том уралдаанууд энэ бүгдэд одоо амжилт үзүүлж бас хуваараа одоо яг сонгодог урлаг талыг одоо бас нэлээд барьж авчихсан дуучин хүний хувьд болохоор бас надад бүх юм нээлттэй байсан. Тэгээд энэ хайлт орж ирсэн дээ. Химэрхэн ах таны бэлхий хишиг цагаас цэрги монхог төшмөл би чамги хумцлаа одоо яви чамда цоглош би их гэлайха. Одоо хүмүүс ярьдаг штэ Монголын арт түмнийг бол одоо дуучин арт түмэн дуулдаг хүмүүс бараг байдаггүй гэдэг ч юм уу те. Ингээ маш олон юм одоо
зөүлүүдийг бол ярилцдаг. Гэхдээ хүссэн хүн болгон гэдэг ч юм уу. Аа магадгүй соёл урлагийн сургууль ч юм уу, хөгжин бүжгийн сургуулийг төгсөөд дөөрийн театрт орох тэр боломж бололцоо нь бол тэр болон гарч ирэхгүй байх гэж бодож байна. Яг тэр босоо маш өндөртэй Монголын мэрэгжлийн урлагийн байгууллага. Тэгээ энэ дэлхийн том сонгодог урлаг гэдэг энэ том босыг одоо давхын тулд маш их хөдөлмөрлсөн. Тэгээд дуучин хүн бол ер нь дуудуулна, альва нэгэн бүтээлийг дуулна гэдэг бол миний хувьд бол дандаа тоо бодож байгаа юм шиг л боддог. Аа ер нь бүхэл одоо бүтээлүүд дээр дандаа л ер нь толгой ажиллаж байдаг. Маш их том авиас шаардсан, маш их том ухаан шаардсан тийм том урлаг л да. Одоо хүртэл ер нь бас арчаал явж байна. Таны хувьд олон улсын одоо уралдаан тэмцээн гэвэл хамгийн анх ямар уралдаан тэмцээнд оролцож байв? 2010 онд Ким Базар Садавийн нэрмжтэй олон улсын дөрөвийн дулаачтай уралдаан гэж одоо Улаан Удад цогддог. Энэ уралдаан бол монголчуудын хувьд маш том уралдаан байлаа шүү дээ. Энэ уралдаанд одоо амжилттай оролцож гран при шагналыг анх авчлаа. Анхныхаа тэмцээн дээр шууд гран при шагнал авсан шүү дээ. Тэгээ тэгээ ирээд мэдээж дотоодынхоо одоо бүхэл тэмцээнүүдэд орсон да. 100-ны манлаа дөрөвийн 40 ардын жүжигчин бүрдэрч байгаа. Олон улсын уралдааны гран при шагнал. За тэгээд банд өгшийн маань одоо бас олон улсын уралдаан болдог. За тэрэнд 1-р байр. Тэгээд шар багшийн одоо уралдаан бас 1-р байр. Гэхдээ нөгчтэй 3 толгой дөрвийн 4-ийн уралдаан тэргуун болгон дотоодын уралдаанууд бол тийм. За тэгээд хил гараад бол мисс компетишн олон улсын төрөнд бол ачтай уралдаан дипломат. За тэгээд глинки нэрэмжтэй олон улсын төрөнд бол ачтай уралдаанд мөнгө медаль, харибийн компетишн гэж одоо дэлхийн Аз зэрэглэлийн маш том уралдаан хятадд зохиогддог. Энэ уралдаан хамгийн анхны уралдаанд нь дэлхийн шилдэг 6 дуучин төлдөж 4-р нь орж ирсэн. Казахстан опера гэж том уралдаанд дипломат болж байсан. За гээд одоо гээд яриад байгаа үсэнд л уралдаанууд өөрийнхөө нэрийг бас гаргаж өөрөө бас олон сайхан зүйлүүдийг сурч авсан да. Тэгээд дуучин хүн болнод бол насаараа сурдаг юм байна. Уралдаан тэмцээд ингээл дуулах гал ингээд хад л хөдөө ингээд нэг сайхан морио ингээд л хөтгөө морьтой ингээд л давхиж байгаа. Монголынхон тал нутгийг тэр сайхан одоо хангахаа уул усыг тэр сайхан говийнхаа одоо тэр элсэн манхны юу ч их орн тэр чигтэл юу гэсэн ингээл ботгддаг. Тэгээд дуулахад бол ер нь сандарл гэж байхгүй. Мэдээж одоо тэр чинь олон мөнгө үзэгч шүүгчнэр байж байна. Тэгэл юм зорсондоо дуулах гэж ирдэг. Одоо л яг олон улсын тэмцээн уралдаанд явхад одоо соёлын амаас гэдэг ч юм уу те төр засгаас бас тодорхой хэмжээний дэмжлэг гаргаад ингээй явуулдаг болсон байна. Яг таны тухайн үед яг тийм зүйл өрнө байсан уу? Бидний үеийн дуучид бол одоо Амар Төрсөн, Ариун Баатар, Бадрал Анх хоёр, Инх Тайван гэл одоо олон сайхан дуучид бид нар нэг үе болоод бас өрсөлдөл ингэж явж байсан. Тухайд бол бид нар байр, тэр машин, тэр бүх юм ал ламбард энэ нөө банк өсөж ин одоо тавиад л ингэ дэнчин тавьжил яадаг гэсэн. Энд тэндээс ирж байгаа Ази орны дуучид бол санаа зовж байгаа юу ч байдгүй. Бид нар бол за би энэ чи хусагтаад очих юм бол шагналын мөнгөгөө очих юм бол тэнцээ одоо байраа тавьчихсан машинаа тавьчихсан яах вүлээ яаж мөнгө болох вүлээ гэдээ дандаа ер нь хажуугаар нь тийм юм бодож тэр сэтгэл зүйн бол маш тийм одоо дарамт нь бид нар байдаг шүү дээ. Дуучин хүн чинь тэр дундаа Монгол дуучин бол бас тэр өөрийгөө тийм үгээ одоо форматлах чадвартай гэдэг юм одоо яа тийм те бүх юм ингээл мартаад л зүгээр за одоо яах юм те зүгтэн гэсэн тийм бодолтой бас тийм чадвар бас а миний хувьд бол яг тийм надаас л тийм юм гарч исэн. Тэгвэл яг хөө бидний тэгж явсан өнөөдөр амжилт гаргасан нь бол бас маш том зориг тавьж дэнчин тавьж одоо нэгсэндээ бидний маш их хурцлж өгсөн баг гэж боддгийг. Цаашаа энэ том дэлхийн тайзан дээр Монгол дуучтаа өрсөлдөж Монгол гэдэг нэрийг одоо бас мандуулаад цаашаа явах юм тулд бол бид нар бас энэ боловсролын тал дээр маш том бодлого барих хэрэгтэй гэж бодож байна. Энэ багш нар одоо сацэ үед одоо багш намаа сураад ирлээ гэдэг. Эдэн маа одоо бурхан болоод ингээл яв. А бид нар тийм ээ цааш та энэ төр ингээд бид нараа ингээд дуусахгүй шүү дээ. Өшөө сайхан
олон үржимс, олон-олон ирээдүйдээ тархинд болдол маш сайн боловсон хүчин, маш сайн багш нар бас бэлтэх ёстой гэж юмс бодож хардаг юм да. Өөрийгөө маш сайн хөгжүүлээд, өөрийгөө маш сайн боловсруулад тэрнийхээ дараагийнхаа одоо гарч ирж байгаа тэр залуучууд бол тухайн тэр зүйлээ өвлүүлээд ингээ явах юм бол магадгүй Монгол хүний яг тэр ухаан гэдэг юм уу тийм Монгол хүний яг нэг тэр дуулах арга барил гэдэг юм уу тэр зүйл бол тасархгүй ингээ үргэлжлэх хамгийн чухал зүйл байх гэж бодож байна тийм хоолойны ур олон улсын уран бүтээлчтэй өрсөлдөж уралдаж явсан хүний хувьд Монголын дүүрийн дуучид бусад улс орны дүүрийн дуучтаас юугаар онцлогтой юугаар өөр байдаг вэ за ер нь л өвдөц юм басна өвдөл юм тоолооны маш нэг том нарийн тэр торгон юу одоо өнг айс явж байна а тэр нь болоход дэлхийд очихдоо бол аюу сонсголтой хоолоо бол манай монгол дуучид бол үнэхээр хаач тутахгүй монгол хоолоо цаана нэг шал ондоо аюу гой тэмцэл тунгалаг уянгалаг сонсголтой миний өгш ихэд монгол усын ард эмжирсэн алтан гэрлийн бүтэд гэж багш маань болгарын консерватор одоо төгсөөд тэр школыг авчид Монголд авчид нутгшуулаад тэгээд би гэдэг дуучин Монгол дуучин Болгар школ Монгол школ хоёрын дундаас төрөөд ингээд одоо нэгсэн доо адуугаар ирэх юм бол одоо манайхаа жирлий задуу уралдуулдаг шүү дээ тавтай адуу юутай адуу гэдэг шиг л ингээд нутгшуулж яана л да сурсан мэдсэн зүйлээ үр жимс болгоод биднэрт өгөөд бид нар одоо энэ багшийнхаа заасан бүгдийг одоо үйлч аваад ингээд амьдрал дээр дуучин хүн одоо яг уран бүтээл дээр хэрэгжүүлээд одоо бид боловсрсан жимс болоо гарч байна шүү дээ. Тэгээд одоо ингээд гадаад очиод ингээд болоход бидэрт бол маш их төхөмтэй, маш их ойр. Хамгийн дутж байгаа юм альва нэгэн бүтээл дээр ажиллах тэр мэрэгжлийн маш өндөр түвшинд ажиллах, техник сурах, тэ ухаан зарж дуулах энэ одоо тэр хилээ сурах. Энэ одоо хэдийн юмудаа л бид нар одоо маш сайн төгс эзэмшчих юм бол тэгээ хаан ч утсан бидэрт бүх юм нээлттэй. Монголчууд ихтэй маш их авьяаст. Италид очиход яг л итал хүн шиг л бидэрт болчихно. Оросд очиход яг л орсон. Орс хүнээс нийлдэх бол. Тэгэхээр бид нар хилний бас маш их юм язгуур соёл бас маш их өндөр арт түмэн юм байна гэж бас дууч хүний хувь дотор бацал та. Энэ том авьяасыг бол бид нар маш өнгөлөөд маш сайн хөгжүүлээд өөрөө маш сайн бодож одоо тэр том том уралдаан тэмцээнд явхад бол гаргалгаа бүгд л нээлттэй. Тэгээ миний багшийн хэлдэг юм бол ерөөсөө хамгийн гол нь ихлэ дувч хүн байх хэрэгтэй. Хурлаатра хүн байх хэрэгтэй. Тэгээ дараа нь дууч. Гэж л одоо хэлдэг. Би тэр ихэд байнгал хэлж явдаг. Хүн байл гэдэг чинь бол маш их л том агуулга маш том одоо юу хэлцээ. Цар хүрэ ихтэй. Бүгдийг л өгтөөс их том даалгавар л та. Багшийгаа зөндөө баярл болно. Багштай хайртай шүү гэж одоо хэлье. Хоолой цар хүрээ ер нь а тэр дундаа одоо бас баритон холото дуучтал одоо манайхан дэлхийн зөвлөд эхэллээ шүү дээ тийм ээ тодорхой нэгэн босох тавилаа бид нар тасаа бас хоолоо гэж ярьлаа шүү дээ таны хувьд ч бас хоолоо бас хоолоо тийм яг одоо онцлогийн ямар байдгийг ер нь бол хамгийн бүдүүн аргил хоолоо л гэсэн үг үсттэй тийм ээ за одоо саяхан нэг ах манай хэлжсэн бас хоолоо гэдэг бол угаасаа дуучтын хаан хоолоо одоо манай монголчууд ер нь хонгор дуутай гэж яддаг Энэ сайхан бүдүү холоотой ийм сайхан нэгэр хүн байхад бол яасан сайхан хэр юм бэ гэж бодоод. Гонги хүнгээ гонгноо даваад энэ яасан гэж гонги саар гэж одоо зөвхөн дууны одоо өнгний одоо илэрхийлэлээр хүртэл хүнийг одоо бас дүгндэг тийм учраас одоо бас холоо гэдэг бол ёстой ер яртай хамгийн хүчрэхэг хамгийн одоо тийм суурьтай холоо гэдэг бас холоо. Ерөнхийд одоо хаан гэдэг ч юм уу те эсрэг талын дүр байдаг ч юм уу нэг тийм дүрүүдийг илүү их бүтээдэг үү яг хайр дурлалын тал дээр бол байхгүй шүү дээ байхгүй тийм ямар ч одоо би нэг хайр дурлалтай нэг л дүр өгдөг надад югэний аниг тэн дээр чи би Татьянагаа ингээд дөнгөж хөтлөөд л авч суулгаад ингээд салчдаг байхгүй тэгээс л одоо тянар нарийн халаа тэр нэг чинь оо тэрвэрлдэл үсэлцэл өдр чи бөө юм болно шүү дээ тэгэхээр ерөөсө бид нар чин дандаа нөгөө хаан юм уу эсвэл аа
ах одоо тэг яад эсвэл том дүшмэлч юм уу эсвэл ноён ч юм уу те тийм л одоо дүр төрлийн хөвчлэн тоглодог да тухайн тэр авсан дүрэ тухайн тэр оноогцсан дүрэ бүтээхийн тулд одоо тэр мэдрэмж сэтгэл хөдлөл жүжиглэх чадвар гэд маш олон зүйлд нэгдэж нэг нийлмэл болж ийж тухайн дүр одоо бий болдог байх гэж бодож байна одоо ингээд эргээд та ботхоор ер нь таны бүтээж исэн тэр бүтээлүүдээс тэр дүрүүдээс хамгийн их таны шанцыг шалгасан хамгийн их танаас сэтгэл хөдлөлийг гэдэг ч юм уу те хамгийн их ур ухааныг шаардсан дүр гэвэл та ямар дүрийн ямар дүрийг хэлэх вэ аа хамгийн одоо шанц шалгаж үзсэн дүр гэх юм бол одоо богийн дүрийн коллин гэж одоо философийн одоо дүрийг бүтээхэд л их шанц шалгаж үзсэн за тэгээд мэдээж верди аида дүрийн рамфиси дүрийг одоо бүтээхэд бас маш их судалгаа хийж маш их одоо шанц шалгаж байсан. А Монгол дүрд л одоо тэр нацад оржгоон гүнгэрийн гүнжигэр одоо мань тэр сайхан дүр тавьсан шүү. Тэрний одоо цай юм гэж эцэг хүний дүр үнэн бүрэнд одоо цэцэг шиг одоо ингэ төсгсөн хөвгтө алдсан байгаа. Эцэг хүний дүрийг гаргахад бол маш их тийм их одоо юу вэ? Шанц шалгасан шин дүр байсан. Тэгээд яг тэр дүрийг сайхан амьлуулсан гэж би бас боддог. Сайхан дуулсан гэж бас боддог. Яг дуулаад ингээд уусан чинь хүмүүс чивч юм болцсон гэсэн. Тэр тэгэл биш. Тэр яхад алгад ташихгүй юм бол та гэхэл. Одоо шоуж ажилт нилээ жоохон байж яснаа фарк гэж алгад таш. Ер нь дүр болгон маш шанц сордог. Дэлхийн сонгодог гэж дөөрөөд байна тий. Монгол сонгодог гэдэг дөөрөөд байна. Энд одоо ялгаатай л да. Монгол сонгодог дөөрөөд бол мэдээж монгол хүнд бол монгол их хэлээр бид нар дуулж байгаа. Тэгээд одоо бид нар нөгөө дүртэй орж ажиллах чадвар тэр бүх юмд нь нийлүү төхөн байдаг. А гадаад сонгодог дөр бол маш их хэцүү. Одоо дотоодын уран бүтээлүүд яг таны сайнний хилдгэр тийм ээ. Одоо их хил дээрээ байгаа тань. За гадны тэр одоо сонгодог бүтээлүүд маань бол гадны хил дээр байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь маш олон хуудас хэрхэн яаж хийж илдэг юм бэ? Түхэн чи одоо жишээ нь Италиар дуулж байна. Орос хил дээр дуулж байна. Бид нар ч одоо тэр үг бүрлэгнийг орчуулна. Үг болгоны бид нар ч утга санаагаар нь бүгдийн нэг одоо үйлбэрээр нь бүгдийг цээжлэн тий? Тэр нотны хажуугаар шүү дээ. Тэгээ юуны тухайд болж байгаа. Одоо дүрийн судалгаанд чи бүх юм ороод явчихна. Цээжлэхэд зүгээр уншаад ажиллах хөдөр чинь дууч хүний бас дуудлага гэж нэг маш том соёл шүү дээ тий? Тэгэхээр бид нар уран бүтээлийн чанараа сайжруулахын тулд бол дуучин хувь уран бүтээл чинь бол өөрөө маш их эрүүл хайгуул хийж маш их одоо тэр орны хэлийг тий судалж сурч байх хэрэгтэй мэн гэж бас бодсон. Одоо хүртэл одоо би Итали хэлээр сураад явчихсан. Тий тэгэхээр тэр бүгдийг одоо чэйжлэн гэдэг бол маш их том энэ дотор хаардлал байна л да. Бас том өгөгдөл байна л гэсэн үг. Монголд ерөөсөө тавигдчихж байгаагүй шин дүрийг дүрийнхаа тайзнаар ингээд тавихад бол бүр асар их бэлтгэл сурах болол та шаарлагтай болдог байх тийм үү. Тэгэлгүй яг жүжиг болгон дээр дууч хүн ахиж явчихдаг. Анхны жүжиг бол мэдээж үгүй хайрцаг дотор ингээд тэр бол өгөгдсөн тэр нөхцөл одоо тэр найруулагч нь тавьсан яг шугамд явна шүү дээ. А дараа 2 3 дахь тоглолтын дээр бол дууч хүн бол тэр өшөө гой баяжуулаад өшөө тэр найруулагчийн тавиагуу тэр санааг өөрө гаргаж ир тавьж хитрүүлэхгүй гэдэгтэй. Тунгийн нэг тааруулж маш ингэж хөвжөж явдгийм билээ. Тэгээд ер нь олон нэг дөрийг олон тоглож явах тусам л дууч хүн би одоо л болох гээд байна даа л гэж л бодож. Ер нь болчлоо гэсэн дүр л байхгүй. Ер нь болчлоо гэж бас дууч ер нь би сонсож байгаагүй л дээ. Одоо ингээд дүр эхлэхийн өмнө гэдэг юм уу бэлтгэл сургуулалт за тэр сэтгэл зүйн байдал гэдэг өөрөө хүнийг асар их ядраадаг зүйл шүү дээ. Тэгэхээр тэр сэтгэл зүгээ бэлдээ, дүрийгөө бэлдээд бүх зүйлээ ингээд болгоод тухайн тэр дүр ингээд дууслаа. Яг уу баярлаж одоо бахархах гэдэг юм уу те. За бид нар амжилттай дуусчлаа гэж бодохын хажуугаар бас зэрэгцээд одоо маш их ядарсан байдаг ч юм уу. Маш олон зүйлүүд бас гарч ирдэг болов уу. Ингээл хүмүүс алгадчихсан баяр үгээр л жахад л яг л үнэсээ өрөөнд орж ирэл сөхрөл юм байна. Тийм одоо их эрсэлчин энерг хурч одоо маш их зарцуулж ийм юм лээ. Ямар санда манай нэг дууч хүртэл дуулаад дууссаныхаа дараа даралтаа үзүүлэхэд л даралт нь бараг л 200 шахацсан. Тийм одоо өндөр даралттай төрүүлсэн. Миний хувьд ч гэсэн бас 167 төрүүлсэн байсан. Үйтэр байх. Тэгэхээр маш их энерг зарцуулд юм билээ. Яг тэгэхээр дууссаны дараа бол ерөөс энэ жилүүцний ардалт ингээл хорсоол гэж час часыг л сахтнаал байдгийг
мэдээж бид нар ч микрофонгод болж байгаа шүү дээ. Тэр ард дугаан хүнд одоо тэр өнг тоныг тэр олон хөгжимчдийг давж яаж хүрэх вэ? Тэгэл маш их тийм энерги хүч шаарддаг, ухаан шаарддаг л том хэцүү орлог л да. Таны одоо үлгэр дуурайлал авдаг уран бүтээлч дуучин гэвэл та хэнийг хэлэх вэ? Гаднаасаа болоод дотоодосоо. Аа, ер нь бол тэгээд дуучин хүн болгоно өөр өөр юм гэсэн нөгөө хоолойны ха дуучдаг аягүй шигддэг тийм. Мэдээж одоо багшаагаа шүтлэг байх уу тийм ээ. Аа, тэрний гадуур өөрийн яг өөршгөө хоолойтой одоо эрхэм багш нар байсан. Монгол улсын ард дэмжигчин хөдөлмөрийн батар зууны манлаад өөрийн дуучин ард дэмжигчин бүрүүдөрч гэж юм байна. Ард дэмжигчин жаргал сайхан гэж байгаа юм байна. Ард дэмжигчин жаминжав гэж одоо мундаг энэ одоо үе үе дамжиж ирсэн тэр мундаг одоо багш нараас олон сайхан зүйлүүдийн сонсож тэр одоо авиасаас нь сурсан мэдснээс нь номноос нь уншиж ингэж л одоо хөндлөж явдаг. Аа, гадаадын нөгөө дуучдах юм бол одоо мэдээж одоо олон сайхан дуучин байгаа. Дандаа л дэлхийн супер одууд. За, таны хувьд дөрийн дуучин гэдгээс гадна давхар хувийн уран бүтээл тасралтгүй ер нь бол ингэж тавирдаг юм шүү дээ. Дөрийн дуучин гэдэг хүн бол бүхэл төрөл жанраар дуулж дуулах ёстой, дуулах чадвартай байх ёстой гэж миний хувьд боддог. Тийм учраас би ерөөсөө бүхэл төрөл жанрт нь бас хувирал хувирчээ гэж боддог шүү дээ. Бүхэн домог мөнхөрсөө аргамг хурдан хөдгүүдийн дуурай төвргөө нүргэнсэн алдар тимиргийн харваат шин ухаан дуун сонсогдсоо цай бүрд нэгцэн мэргэн сургаал байлдагсан атуни хүний бэчэр тэгүүлж хурдэнэсэн айди хүний хоймор хүртэр тэгүүлжнэсэн дөрийн дуучин гэдэг мэргэжлийг сонгосондоо хизээ хамгийн баярлаж гэдэг юм уу? Өөрөөрө бахархаж байсан бай. Би чинь ямар азар одоо тий дуучин бол төрсөн юм бэ гэдгийг л одоо Монгол эх орондоо тэгээ төрдөө өнлүүлээд энэ сайхан шагналыг авчихтаа тэр дундаа сонгодог хүрлэгийн тэр гоцл дуучин болоод бас дээ зэрэгтэй төдийгөөс өдөө хүртэл ингээд бас өгж явж байгаа гэдэгтээ маш их баярлж байсан. Альва нэгэн том шагнал бол одоо хүнд бол маш их том зорилго өгдөг юм байна. Маш их хариуцлага, үүрэг хариуцлага өгдөг юм байна. Маш их урам өгдөг юм байна. Хийсэн бүтээсэн зүйлээ бас үнэлүүлэх их сайхан байдаг юм байна. Тэгээд цаашдаа маш том зорилгоудыг бас өөртөө тавьчихсан. Ижилж байгаа. Тухайлбал ямар зорилго тавьсан вэ? Ноцгоо. Урт хугалын бодол гэдэг шиг. Мэдээж одоо сурсан мэдсэн бүх зүйлээ одоо үзүүлэх цаг нь одоо болж байна. Өшөө гоё сураад, өшөө олон дэлхийн том том байсан дээр орчлуулахыг л одоо мөрөөдөж зорж байна да. Энд сонгодог урлагийг үзэж түмэндээ түгээн дэлгэрүүлдэг, танин мэдүүлдэг Дөрөжгийн Эрдмийн театрын хамт олон маш их зүйлийг суралцаж, маш их зүйлийг харж, танаас үлгэр дуурайлал авч ингэж явдаг бах. Бидний ярилцах хугацаа гээд өндөрлөж байна. За, баярлалаа. Маш их хичээнэ. За, баярлалаа. Үзэгчтэй Соёл Эрдэнэ хөтөлбөр үргэлжилж байна. Дүрслэх урлагийн салбарын уран бүтээлчдийн нэгэн дор цуглардаг Art Week үзэгслэн манай улсад дөрөвт хичээлдээ зохион байгуулагдаж байна. Энэхүү үзэгслэн нь уран бүтээлчдийн цар хүрээ, чиг хандлагыг тодорхойлдог билээ. Монгол төмний дүрслэх урлаг нь ариун их түүхийг илэрхийлэн харуулдаг нэн өвөрмөц шинж чанартай билээ.
нийгмийн хөгжлийн олон үеийг туулахдаа нийтлэг зүй тогтлын хэлбэр агуулгыг улам бүр боловсронгуй болгож, хүн төрлөختний соёлын санд үнэлж баршгүй их үеийг түүчэлсээр өнөөдрийн зуунтай золгосон. Артек маань бол мэдээж олон улсын үзэсгэлэн болж одоо хувирч маш олон одоо гадаадын кураторуд болон уран бүтээлч нарын бас одоо сонирхлыг татж байгаа. Орчин үеийн залуучуудын одоо төрслөг хурлын нэг төрлийн наадам юм аа. Тэгээд энэ гоё наадамд оролцохоор би Нидерландаас ирсэн. Уран бүтээлч нар хүлээдэг болсон, уран бүтээлч нар зориулж бүтээлээ хийдэг болсон. Ер нь бол их том цар хүрээнд болж байгаа үзэсгэлэнүүд юм. Тэгэхээр уран бүтээлчдийн хувьд ч гэсэн миний өөрчлөж урагшлахад нь өөрсдөө урагшлахад нь нэмэртэй аа Монголын урлагийн одоо ийм нийгмийг бүхэлд нь бас урагшлуулж авч явахд бас ачаал бүтэлтэй байх гэж бодож байна. Шинэ үеийн залуучууд руу, шинэ үеийн хүүхдүүд рүү тий тэднэр лөө хандаж Монголд бас ийм төрлийн урлаг байдгийн байна, ийм уран бүтээлч байдгийн байна гэсэн тийм мессеж өгж байгаа одоо наадам болж юм гэж төлөвшөж байна л да. Амьдралын химнэл, нийгмийн хөгжил дэвшлийг дагаад уран бүтээлчдийн сэдв агуулгач Баяжин Тэлж ард түмний оюун санааны эрэлт шаардлагыг хангасан бүтээл төрлүүд араараасаа хөвч байна. Одоо өмнөх үе, одоо хойч үе, ирээдүйн үе гэсэн энэ одоо холбоос, гурван үеийн холбоос энэ Ахмад уран бүтээлчд одоо залуу уран бүтээлчдийн урлагийг хамтдан ингэж харах юм боломж олгож байгаа гэж ойлгож байна. Орчуудын эвлэл бол 2018 онд UV Art Festival гэдгийг одоо анх зохион байгуулж соёл урлагийн их сургууль соёлын яамтай хамтарч одоо зохион байгуулсан байдаг. А энэ бол Монголдоо яг томоохон хэмжээний үзэсгэлэн болох одоо энэ Art Week-ийн суур гэж бодоод байгаа. Энэ жилийн одоо гол онцлог юу гэх юм бол урд өмнө ямар ч үзэсгэлэнд дэлгэдэж байгаагүй Монголын орчуудын эвлэлийн фондонд хадгалагддаг бүтээлүүд Чингис хааны музейд одоо тавигдчихад байгаа. А Чингис хаан үндэсний музей Зэгт намл буюу Сэлбэрийн урлагийг үзүүлсэн ийм салбар үзэсгэлэн байна. Тэгвэл орчин цагийн уран бүтээлчдийн бүтээлийг олон нийтэд таниулан сурталчлах, уран бүтээлчдийн чадварт суурилсан инновацийн шинчиллийг бий болгоход чиглэсэн Art Week үзэсгэлэн энэ жил Чингис хаан үндэсний музей, Монголын урчуудын эвлэлийн Art Gallery, Пассаж төв, Монголын урчуудын эвлэлийн нэгдсэн урлан зэрэг нийт 4 объектийн 3000 ам дөрвөлжин метр талбайд байршсан юм. Энгэхдээ уран бүтээлчдийн чуулбар, уран бүтээлийн нэгдэл болсон энэ үзэсгэлэнгээ дэлхийн томоохон хотуудад болдог Art Week-ийн жишээгээр зохион байгуулсаар ирсэн билээ. Одоо яг миний хажууд байгаа бүтэмжугаан эскиз зургаар хийгдсэн Ихэзэн богд Чингис гэсэн 12 метрийг харьцдаг 5 метрийн өндөртэй энэ Зэгт намл байна. Зэгт намлын урлаг бол эд хэрэглэгдэхүүний түүхийг бас өөрө хадгалж явдаг. Зэгт намл дээр хэрэгэлсэн энэ торгонууд бас тухайн үеийнхээ торгоныхаа зах зээлийн түүхийг өгүүлж байдаг. Ямар торг тухайн үед зарагдчихсан гэдгийг 1995 онд бүтээгдсэн цогц цохомжтой ийм том бүтээлэг 4 удаа дэлгэж үзүүлж ирсэн гэдэг. Гэхдээ нийт хэмжээгээр нь томоор нь дэлгэж ирсэн тохиолдол байхгүй. Дандаа орон зайнаасаа хамаарч талаар дэлгэж ирсэн гэж ярьж байлээ. Тэгээд одоо хоёр дахь том онцлог маань гэх юм бол Ухаавын намын төв орооноос одоо манад өгсөн байр байдгийг. Тэгээд тэр байранд бол одоо Монголд хийгдсэн маш том хэмжээний бүтээлүүд, маш том хэмжээний одоо хөшөө дурсгал, монументалч хэмжээний одоо дурсгалын зүйлүүд бол бүгд тэнд хийгдсэн байдаг. Жанрасыг бурхныч одоо хэсгүүд одоо бас тэнд хийгдэж одоо орчуудын гараар орж явсан. Олон жилийн турш худалдааны төвөөр ажиллаж ирсэн. Тэгээд эргээд одоо ийм урлагийн утга учиртай ийм орон зай болж хөрч байгаа. Тэгээд энэ ч нь бас шууд гарч байгаа үзэсгэлэнд нь оролцож байгаа гоё юм. Том орон зайд нэгдсэн ийм цэглэн гарч байгаагаараа онцлог тийм заал өөрөө бас бүтээлийг их гоё чимдэг. Монголын хамгийн их үзэгчтэй үзэсгэлэн бол Улаанбаатар Art Week.
тухайлбал өнгөрсөн жил 20 мянган гаруй үзэгч зочилж, сахим хуудсаар 2 сая гаруй хандлт авсан байдаг. Артвик гэдэг ихээр зэрэг Артвик маань ажлын хэсэг байгуулагдаад, тэгээ ажлын хэсэг маань одоо нэлт open call зард гаргаад, тэгээд кураторудаа одоо сонголтоор аваад, тэгээд кураторуд сонгогдсны дараа кураторуд маань уран бүтээлчдээ сонгох ингээд ийм шатлалтай явдаг гэсэн үг л дээ. Тэгэхээр зэрэг энэ жилийн кураторууд их гоё сонирхолтой байдлаар ажилласан гэж бодоод байгаа. Ер нь яг хөө сүүлийн 20 жил манай үзэсгэлэнгүүд өөрөө одоо нөгөө хуучин уламжлалт загвараасаа болоод кураторын үзэсгэлэн гэсэн юм дэлхийн нийтийн хандлага руу орж байгаа. Ер нь куратор гэдэг бол уран бүтээлчдийн хийсэн бүтээлүүдийг нэг концепцт оруулж, нэг юм утга санаатай болгож өгөө, нэг өнгө төрхөнд оруулж үзэсгэлэнгээ бүтнээр нь дэгэлдэг тийм одоо л хүн байна. Тэгээ ер нь жил болгоны Art Week-ийн өнгө төрх бол ер нь нэг орчин үеийн гэх юм да одоо 20-р зууны contemporary чиглэлийн уран бүтээлчд ер нь давмгаалдаг. Ямар нэгэн төрөл жанр болон ямар нэгэн материал дээрээс баригдахгүй юуг илэрхийлмээр байна. Яг тэрийгэ хийж байгаа бүтээлүүдийг нэг орчин үеийн буюу contemporary бүтээлүүд гэж ярьж байна. Contemporary art энэ үгний утга маань ч гэсэн яг бол өнөөдөр хийгдэж байгаа өнөөдрийн л гэсэн. Тэгэхээр бол яг өнөөдөр бидний амьдрал, бидний эргэн тойронд одоо үзэл бодол санаа нүдэнд үзэгдэх үзэгдэх эдгээр зүйлсүүдийн нэгсэн тоо тусгал гэж хэлж байна. Тэгээ энэ Art Week юуг харуулах гээд байна вэ гэхлээр зэрэг яг энэ урлагийн одоо хүний гараас гараад ирсэн бүтээгдсэн байж байгаа орчин үеийн бүтээлийг л харуулах гэж байгаа болохоос биш мэрэгжлийн уран бүтээлчүү энэ дипломтой юу дипломгүй юу үнэмлэхтэй үнэмлэхгүй юу гэдэг нь гол онцлог бол биш байхгүй. Тэгэхээр зэрэг одоо энэ жилийн кураторуудын маань ажиллаж маш гоё зөв нүдээр харсан энэ мэрэгжлийн бус мөртлөөсөө маш гоё бүтээлттэй бүтээлээ ирүүлсэн уран бүтээч нар дээр одоо ажилласан нь бол миний хувьд одоо маш их таалагдсан. За би үзэсгэлэнд эрт дурд гэдэг юм бүтээлүүдээр оролцсон байгаа. А энэ миний бүтээлүүд болохоор 2-4 оны 1-р сард гаргасан эрт дурд үзэсгэлэнгийн минь эрт дурд гэдэг бүтээлүүд орсон байгаа. Гэрийн эзэн эхлээд гүүгээс хааж домондог тэр жилдээ манайгүй айрг сайл сайхан илбэг дэлбэг байна гэсэн тийм дом байдсан юм лээ. Тэрийг шаруугаа Монголын нэг өдөр дээр тусгай харуулсныг би хараад тэндээс идэл аваад яг тэр их хэсгийг таслаад энэ бүтээлд орсон байгаа. Нидерландд 30 жил амьдарч байгаа Монголын зураачдын ур чадвар тий тэдний оюун санааны одоо төвшин бодлол нь одоо Европынхаас дээгүр байгаа гэж би боддог. Би ийм хоёр бүтээлээр энд оролцож байна. Эргэх орчлон гэдэг нэртэй. Тэгээд энэ бүтээл бол одоо бидний оюун санаанд байдаг. Тэ барьж мэдэрч болохгүй тийм зүйлийг гаргаж ирэх гэж өөрөө хүсдэг. Тийм болохоор хүн болгонд байдаг хамгийн сайн сайхан зүйлийг гаргачих яа гэсэн юм бодолтол ийм зураг зурдаг юм да. Миний оролцож байгаа бүтээл одоо миний арт байгаа тэр өнөөдөр сүнс хаан байна вэ гэсэн цуврал бүтээл байгаа. Хуучны календар, Монгол календар байдаг шүү дээ. Тэрэн дээр хүний сүнсэн бие бүтэн сарын турш нэг газараа оршидггүй ингээд өдөр болгон байршлаа сольж яадаг. Гэр орны ахуй одоо төвшин ч гэсэн бас яригддаг. Одоо гэрийн сүнсхийн өрн босгондоо нэг өдөр байлгахад дараа өдөр нь тоон доош гэх юм уу бидний үл үзэгдэх юм санаа бидний дунд оршисоор байсан мэдээж тэр бол илэрхийлэх боломжгүй тийм учраас одоо аравч шиг юм өлөгдөг өнгөнгийн одоо даавуудыг түлээд сүнс болон тэр нүдэнд үл үзэгдэх хүчин зүйлийг тэр уул мөрөөр нь илүү төлөөлүүлж харуулсан гэж хэлж болох тийм цурал бүтээлээр оролцож байгаа. Art Week энэ үзэсгэлэнгийн талаар бид нар мэдээлэл авч уран бүтээчдийн мэдээллийг бас одоо тогтмол гардаг зүүмд Азийн сэтгүүлдэд тавьмаар байна гэдэг. Одоо манад бол альбом хүсэлт ирсэн. Аазтаа бол маш томд ордог. Одоо Хонконг, Солонгос, Япон тэгээд энэ итгэг гээд одоо маш олон орны томоохон уран бүтээч нар болоо томоохон кураторуд одоо зүүмд Азийн одоо энэ нийгэмлэгт холбоодод байдаг. Тэр талаас одоо Монголын уран бүтээчдийг сонирхно гэдэг бол миний хувьд одоо маш баяртай байгаа. Уран бүтээчнээс гадна манай одоо кураторууд ч гэсэндээ одоо гадны бинал тернал одоо фестивалуудад бас өргөдөн оролцох, тэ ажиллах боломж хаалга одоо энэ Art Week-ээр дамжуулж бас ологдож гин гэж бодоод байгаа юм. Энэ жил Монголын урчуудын эвлэлийн гишүүн 130 гаруй зураачийн
500 гаруй бүтээлүүд мөн 14 аймгийн 35 уран бүтээлчийн 300 гаруй бүтээл сэдв агуулгаараа ялгарн тус тусын орон зайд байршсан юм. Урлаг гоозыг танин мэдхийн соёл эрдэнэ хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Шинэ дугаараар эргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.